Хэвлэлийн эрх чөлөө хэрхэн хомигдож байгаа, иргэдийн үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх хэрхэн хомигдож байгаа, нэг гарт хэрхэн одоо эрх мэдэл төвлөрч байгаа. Засгийн газар нь улсын хурлынхан дээр гарчихсан байгааг хичнээн одоо 76-аас 126 гишүүнтэй болсон ч гэсэн их хурл дахь сөрөг хүчний орон зай бол үгүй болсныг харлаа. Улсын их хурл нь засгийн газарт хяналт тавьж чадахаа байсныг харлаа. Нэг ёсондоо одоо Монгол улсын энэ төрийн эрх мэдлийн хуваарилалт гэдэг маш чухал зүйл байгаа. Энэ төрийн эрх мэдлийн хуваарилалт гэдэг зүйл бол үндсэндээ байхгүй болжээ. За тэгээ одоо засгийн газар нь улсын их хурлаа бүхэлд нь хянадаг, контролддог ийм сульдаатай парламенттай болчлоо. За одоо энэ шүүх засаглалыг авна гэсэн ийм санаархлаа бол одоо ил тод хэлдэг боллоо. За иргэд аж ахуйн нэгжүүд бизнесүүдээ дээрэмдэх тухай ил тод ярьдаг боллоо. Төрийн өмчт бүх бизнес үйл ажиллагаанд бол төр оролцож бизнес эрхлэгчидтэйгээ төр өрсөлдөнө гэдгээ зарлачихлаа. Одоо ийм нөхцөлд бол одоо Монгол улс цаашдаа чөлөөт эдийн засаг, цомхон төрийн тухай ярих ямар ч боломжгүй ийм л одоо нөхцөл байдал үүсэж байна даа. Энэ төрийн эрх мэдлийн хуваарилалт гэдэг зүйл бол үндсэндээ байхгүй болжээ. Засгийн газар огцорч жагсаалыг зарласнаас хойш засгийн газар бол одоо нэлээд эсрэг арга хэмжээнүүд бол авч хэрэгжүүллээ. За тэгээ одоо иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх, жагсаж цуглах, хэвлэн нийтлэх эрхийг бол одоо нэгэнт нугач нь дарж эрх мэдлээ хадгалахын тулд юу ч хийхээс буцахгүй болчихсон юм байна гэдэг нь бол харагдаж байна. Засгийн газартаа хариуцлага тооцооч, улсын хурлын гишүүдэд одоо үндсэн хуулиар хамгаалагдсан эрхийнхээ бүрэн эрхийнхээ хүрээнд засгийн газарт хариуцлага тооцооч, засгийн газрыг огцруулах санал гаргаач гэдэг ийм одоо албан бичгийг албан ёсоор хүргүүлсэн. За энэний дараагаар бол одоо ордонд бол ерөнхийдөө энэ оюун эрдэнийг авч үлдэх энэ 8 тохироо бол одоо явагдаж ерөнхийдөө дуусчих шиг байна. За улсын хурлд одоо өөрсдийгөө сөрөг хүчин гэж нэрлэдэг ардын намын одоо энэ халуун хөнжилд шургасан ардчилсан нам, хөдөлмөрийн нам хоёроос бусад нь ч гэсэн одоо ингээд нийлээд улсын хурлд суудалтай 5 нам бүгдээрээ нэг хөнжилд шургаад орчлоо. За тэгээ гудамжнаас одоо цорын ганц сөрөг хүчин бол одоо эрх чөлөөний эвсэл болж ингэж үлдэж байна. За улсын хурлд суудалгүй бусад одоо ардын намын хат хүчний одоо хаяанд байдаг бүгд найрамдах нам энэ тэр гэдэг нэг хүний намууд бол сая энэ жагсаалын турш эрх чөлөөний эвслийн эсрэг энэ үзэл бодлоо илэрхийлсэн иргэдийн эсрэг элдэв гүтгэлэг тарааж үг хэлээр одоо дайрч доромжилж ийм өдрүүд бол үргэлжиллээ. Одоо маш харамсалтай байна. Энэ төрийн эрх мэдлийн хуваарилалт гэдэг зүйл бол үндсэндээ байхгүй болжээ.